Хоёр гоё тахиатай будатай орох хийж гин. Энд будаа болж гин. Хөөе. Don't open. За, sorry. Dude. Миний энэ хардаа camera. Тийм. Yeah. Манай kitchen clean. Та-да. Хөөе. Өнөөдөр хоёулаа gym-д орно үстэй. Yeah. Yeah, we're hitting the gym, honey. Doing some squats. Chicken is added. Та ямар seasoning хийж байгаа? Bell seasoning. Chicken seasoning. Looks yummy. Нэг хичээл дээр нэг paper turn in хийх хэрэгтэй гэж бодоод тэгээ өглөө ингээ өдөр ингээл усанд орж морчоол тэгэл хичээлээ орохоос өмнө хийчихнэ гэж бодоол хийчихсэн чинь яг талын нэг 7 хоногийн өмнө бичсэн байхгүй юу? Тэр 7 хоногийн өмнө бичсэн байсан тэр эссегээ ерөөсөө олохгүй, тэгээд тэгээ бүр яг уйлахаа шахаад тэгээд нэг цагийн дотор тэр бүгдийгээ ингээ recover хийгээд бичих гээд аймар rush хийгээл бүх юмаа бичээд дуусгахгүй юу? Хичээл дээрээ принтлээл аваачаад очсон юм. Бүх хэсэгээ бичээд. Тэгэл очсон чинь өнөөдөр орой 12 цагаас өмнө онлайнаар submit хийх хэрэгтэй гээд. Тэгээ би ёо би яах гэж энэ сүүлийн 2 цаг стресстэй гэж бодоод аймар тухтай суугаад хийх цаг зөндөө ах чинь гээд. Тэгээ одоо юу ч гэсэн хоолоо идчихээд бүр сайн болгоод тэгээд хостелхоос. Two cute eggs went to the market. One got lost, one came back. Beautiful little eggies. Okay, roll the montage. За, got my food and my spoon. Би аймар сонин будааг дандаа халбагаар иддэг ш. Зарим хүмүүс сэрээгээр иддэг юм л. Got my juice. Let's go. Би чи гүйх зам уу? Яа, би гүйлээ. Энэ дээр. Гүйцгээе. Яа. Би хөлөрч өглөө. One more set болсон шүү дээ. Yeah. I can do it, I can do it. I was like, where are you going? No. No. This is gonna crash my camera. Okay, next exercise. Okay. I'm officially tired. За за өнөөдөр болчихсон юм уу? Okay, болно. Let's do some stretching. Йой. Йой. Үй. I was about to drop everything. Йой. Here's my sweater. I'm so tired. Ready to go to sleep. Bye. Good night. Okay, have a nice evening. Thank you. Аа, гэртээ оръё. Маргааш өглөө гоё бассейнд оръё. Right? Аа. Би сая энэ нүүрний будган дээр. Makeup tutorial хийгээд тэр одоо хоол идэх гэж байна. Yeah, it's so cold outside. Yeah. Утасны камера. Амар мяа но. Yeah. Энэ нөгөө нэг Queen Tower яасан штэ, дэлбэрсэн штэ. Тэрний дараа тэрний дурсгал болгож барьсан барилга. Дотроо аймар cool аа. Цав цагаан. I like Total this place. Instagrammable. Yeah. Зураг авдаг газар. Одоо оронгуут бөөн хүмүүс зураг авч байгаа. It's so funny. Line of. Look at that thing. Тэнд бас нэр шинэ юм баригдсан шин. А жишээ нь зүгээр орж гардаг хэсэг дээр нь граффити зурсан байна л даа. Үгүй хоёулаа хаа зурх юм. А тэр биш. Гараа аймар хүйтэн байгаа мөртлөө аймар дулаахан харагдаад байх юм. I know. Байшин дээр аймар нар барьсан. But it's definitely fall. Yeah. Ямар ч байсан намар болсон. Reflection on the building is so cool. Йоо, энэ өндөр байшин хар даа. Damn. This is so cool. Ийшээ орно шүү. Ямар хүйтэн юм бэ? I'm so cold. Wow, хүмүүс зураг авч байна. Tourist заавал үзэх газар. Yeah. I think it's like one of the most like modern architectural. Yeah. Тэр энэнтэйгээ workout хийсэн шүү дээ. I had nothing else. I know. Миний шинэ хумсыг хар даа. Би нээрээ таны хумс гэж шүү дээ. Миний хумс амар гоё нөө. Гоё юм. Okay. New York is busy. Хайч Let's байгаа юм бэ? just face that. Одоо энийгээр явж байгаа л байгаа за юу. Өөр байшин руу ороод л байгаа. Би та нарт дахиад гоё газар харуулах уу? Энэ жинхэнэ моднууд. Гэхдээ ингээд дотор нь ингээд юуны доор ингээд Palm trees авчирч тавьдаг. I know, right? Аймар жинхнийг аймар шалан доор сорж гэнэ. Like shopping center plus food. It's this shopping center if you have maybe $10,000 to spend. Yeah. It's like дандаа аймар том том брэндүүд LV, Gucci, Versace, Burberry, Tory Burch. За тэр одоо ийшээ орж хоол идэнэ. The BBQ char siu pork. Beef broccoli гоё юм шүү. It's too simple. За. Sure, you decide, it's your food. Энэ аймар гоё view таваас. Do you like the view? Look at that. There's like a view there. I know, right? It's so nice. Ooh. Би чамайг хүлээн. Pork? Zaya doesn't eat pork, but I love pork. Yeah, би ерөөсөө тахиа мах иддэг шүү дээ. Миний одоо бургер идэж байгаа. Yes. Yeah, миний burger энэ байна. Fries энэ байна. Сайхан хооллоорой. Let's eat. Нам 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 нам. Одоо ямар гоё юм аа гэсэн чинь аймар хүйтэн байна. Ямар хүмүүс Romantic. It's so cold. New Jersey. Йоо ямар хүйтэн те. That's a Brooklyn, baby. No, it's New Jersey. Нөгөө талд Brooklyn шүү дээ. It's New Jersey. На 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 no no. Wacky wacky boom boom. It's taki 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 rumba. Okay. Boom boom. Boom boom. Wacky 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 boom boom. Ваа, Нью-Йорк орой аймар гоё юм шиг. Би энэ юу ч гэсэн хичээлээ тарж ирээд өөртөө хоол хийх гэж байна. Энэ болохоор жэвг хийж гин. Тэгээд энийг юу ч гэсэн дахиад жэвг хийж гин. Тэгээд дахианадаа хэрчээд одоо болж байгаа. Тэгээд одоо бид нар би ганцаараа л та, би аймар их хоол хийгээд амар санагдаад байна л даа. Гэхдээ би аймар өлсөж байна. Тэгээд одоо энэ луун, тэгээд чинжүү, тэгээд сонгон гурваа хэрчээд энэ юу ч гэсэн соусын дотор нэг 10 минут хөвчсөн байлгаад тэгэл шарчих байх даа. За, ногоогоо хэрчсэн. Энэ филетийг холоож, olive тос хийсэн. Би тэгээд энэ дээр шууд ногоогоо игээл яа жоохон дарж байгаа л тэгээд махаа дээрээс нэгээд тэр 10-аас 15 минутын хоол юм дөө. Нээрээ холон өчигдөр явцсан. Явахаас өмнө No Mirror Makeup Challenge хийсэн байгаа. Тэгээд тэр видеог орж үзээрэй. Би юу ч гэсэн хоолоо идчихэд жимдээ явах хэвээр. Би арай жоохон эрүүл амьдрах гэж жимдээ айгу идэвхтэй явж байгаа. Өнөөдөр бүр аймар ядарч бүр өглөө аймар эрт сэрээд хоёр шалгалтандаа бэлдээд, хоёр шалгалтаа хоёулыг нөгөө жоохон аймар stressful өдөр байлаа. Монголд энэ байд юм болов? Korean barbecue original sauce. Marinade, hot and spicy. Тэгээд нэг баахан солонгосоор бичиж. Аа, number one гэнэ. Миний хоол. Энэ миний харин dessert. Миний харин жимснүүд жоохон муудах гээд тэгээд би бүгдийг нь гоё хэрчээд жижиг юм жимсний цуглуулга болгочлоо. Boom. Та нар айсан уу гэдэг. Би харин нөгөө нэг энэ маскыг туршиж үзэж байгаа. Тэгээд аймар гоё юм байна. Би нөгөө unboxing видеон дээр хэрвээ та нар үзсэн бол харуулсан байгаа энийг. Сүүлийн бичлэгээ саяхан постлоод тэгээд надад аймар их ийм гоё гоё мессежүүд ирсэн. Тэгээд тэр мессежүүдээс зарим нь ерөөсөө нэрийг уншихгүйгээр та нарт зүгээр жижигхэн хуваалцъя гэж бодлоо. Тэгээд тэгэхээр миний аймар сэтгэл хөдлөөд би бүр яг ингээд бүгдийг нь уншиж байхдаа ингээд бараг яг уйлах гээд байгаа юм шиг санагдаад тэгээд мэдэхгүй та нарт яагаад ч юм энэ сэтгэлдээ хуваалцах хэрэгтэй юм шиг санагдаад сая харин хоолоо идснийхаа дараа жоохон залхуурах гээд байхаар нь Girls Fitness руугаа ороод Girls workout хийчээд тэгээд нүүрээ цэвэрлээд одоо маска угаачаад унтах чинь. Би та нарт юу ч гэсэн уншаад өгье. Сайн байна уу, хөөрхөн Заяа минь ээ. Чиний сүүлийн бичлэгийг үзээд сэтгэл хөдлөөд маш их бахархаад имэйл бичгээр шийдлээ. Яг үнэндээ бол би анх төвөг дагадаг байсан юм аа. Анх л залуучуудад маш хэрэгтэй итгэгч хүний зүгээс мессеж бусдад өгдөг байхаас нь эхлээд л нөхөр бид хоёр үргэлж дотроо дэмжиж сонсож суралцдаг мундаг залуу гэж боддог байсан. Чамтай үерхээд эхэлснээс нь хойш чамайг дагаж эхэлсэн. Та хоёр яалтчгүй нэг долгионы мундаг хөдөлмөрч, одоо үеийн үлгэр жишээ болсон хөөрхөн хос шүү. Тэгээ иймэрхүү бүр аймар их юм том том сэтгэгдлүүд надад ирсэн. Сайн байна уу Ганзаяа. Дөнгөж сая влогийг нь үзээд дууслаа. Хамгийн гоё суурь нь чиний оршихуй юм аа. Аа, ямар гоё сонсогдож байна. Жижиг ч гэлтгүй бүх зүйл сэтгэл шингээдэг хүн гэж мэдрэгдлээ. Бүхнийг өөрийн гараар хийх хүсэлтэй чанар нь их таалагдлаа. Маш нээлттэй өөр өөрөөрөө байдаг занд чинь их таалагдлаа. Ухаалаг дайчин, сайхан сэтгэлтэй гоё энергитэй хүнийг мэдрэх их сайхан байдаг. Чамд ертөнцийн бүхий л сайхныг хүсье гэнэ. Аа. Би ингээд нүдэндээ ингээд ганц юм хүрчихээр ингээд уйлахаа больчихдог байхгүй. Тэгээ яг уйлах гээд байхаараа яг тэгчтэй. Гэхдээ маш их баярлалаа. Би бүр иймэрхүү үгсүүдийг сонсох болгондоо ингээд дотроо ингээд аймар баярлаад бүр зүгээр яг юуны төлөө энийг хийдэг юм бэ гэж яг бодох үеүд байдаг ч гэсэн яг ийм үе ирэхээр яалтчгүй угаасаа хийхгүй байхын аргагүй гоё. Та бүхэндээ миний бичлэгүүдийг үздэхэд маш их баярлалаа. Тэгээд би одоо аймар эвгүй царайлсан байгаа ч гэсэн таны өдөр сайхан эерэг өнгөрөөсэй гэж маш их хүсэж байна. Та бүхэндээ бүхий л өөрийн бодож явдаг, үнэхээр өгч чадах бүх зүйлээ өгөхийг хичээнэ. Байнгын миний видеонуудтай хамт байхыг хүсвэл бас миний хуудсанд нэгдээд subscribe дараарай, like дараарай. Тэгээд доор comment бичээрэй. Тэгээд дараагийн бичлэгээрээ уулзцгаая. Bye. Happy Halloween.